Шугам бүжиг бол эрүүл урд наслахад өндөр ачаалбагдтай учраас бүх насны иргэдэгч эллэхэд тохиромжтой. За учир нь шугам бүжигийн тасгад хөдөлгөөнүүд нь хүний биеийн махад өөрөө өөрийгөө эрүүлжүүлэх эмчилгээ чиглэгдсэн байдаг байна. За тиймээс шугам бүжиг дэлхийн төд хамгийн хурдтайгаар түгэн тархаж байгаа бөгөөд Монгол улсад итэвчтэй өгчөж эхлэдэг байна. Дорнот аймагт Өг клуб бүүсэн байгуулагдаад 3 жил болж байна. За эрүүл мэндийн газраас хэрэгжүүлж байгаа хөдөлгөөний эрүүл мэнд төслийг хэрэгжүүлж байна. За өнөөдрүүд ногоон төгөл дээр одоо байгаль дэлхийтэйг эко байгаль дэлхийтэйгээ ойрхон бай гэсэн зорилготойгоор өнөөдрийн өглөөний цай үйл ажиллагаа маань амжилттай өндөрлөж дууслаа. За тэгээд өнөөдөр холбооны маань тэргүүний ирсэн гол зорилго нь бол Дорнот аймагта сурагч багш нарыг бэлтгэх зорилготой бэлдсэн багш нарыгаа чадваржуулах сургалтанд одоо бас 2 хоног 3 хоног явагдлаа. Энэ сургалтанд маань шинээр дахиад 4 багш бэлтгэгдэж одоо ингээд Дорнотын маань одоо салбар багш нарын маань тийм ээ сурагч багш нарын маань юу л одоо тоо бол одоо нэмэгдлээ.